мэнд өгч тий. Шууд гутар тулгаад наадах гэж авчихлаа. Чи ямар тэнэг дээрэмдүүлж юм бэ? Тэврэлдэж дээрэмдүүлээд тахад яа юм? Тэгээ би гутгалууд дээрэмдүүлэх юм уу? Чи ха би оюутан байна гэж гуйхгүйсэн. Тэгвэл бүр алхаар хүн байна. Намайг бүр сарлуулчихлаа. Чи ямар сонин юм бэ? Ийм том биетэй байж, тийм жижигхэн биетэй дээрэмдүүлээд зогсож байдаг. Нээрээ? Бодоод байсан би том биетэй юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Явъя, араас нь буцаа олж авъя. Тэгээ тэгээ. Тэр явж. Дээр хийсэн гэдэг үз. Гүү дээрэмдүүлсэн. Аа? Дээрэмдүүлсэн. Чамайг хүн дээрэмдэх үү? Үгүй яхаа гутар тулгаж байгаа дээрэм. Та нар хэрэгээ хүлээд битгий маялаад суран төлний намд үзэх шүү. Үгүй яхаа үнэхээр бид нар дээрэмдүүлсэн. Чи одоо ямар үлгэр юм бэ чи? Иш бас. Бид нар энэ улсын амгалан тайван байдлын төлөө нойр хоолгүй өдөр шөнөгүй ажиллаж. Та нар дээр мэгээ явж юм аа? Оюутан гэвстэй. Аа? Энэ улсыг ирээдүйд авч явах иргэдийн мэдвэр та нар аа? Вау. Яагаад маялаад? Үгүй яхаа та гүтгээд байна. Үнэхээр цагдаа худлаа ярих уу? Үгүй тэр хагас хугацаа цагдаа бид нарыг андуураад бариад ирсэн юм. Худлаа маялаад хэрэгээ хүлээч. Үнэн яхаа. Аа? Та нар гурвуулаа тэр чи ганцаараа байсан биш. Үгүй яхаа гэхдээ намайг гутар тулгаж байгаа тэр хэрэгээ хүлээлтэж. Яхаа. Явах гэдэг. Өвдөж гин үү? Өвдөх гэж зогссон юм үү? Хэрэгээ хүлээлтэж. Ахаа бид нар үнэхээр өвдөж ажиллаа чи. Барьж болоод чи. Чи хүлээлтэж. Энэ ямар баяр царай дуртахгүй нэ? Би зогсоо. Та нар хүлээх үү? Юунд дайнэсэн? Хөөрхөн царайтай. Үсэж хөөр. Ах гэдэг наа. Дээр мийж болд юм уу? Үгүй яхаа бид нар та андуураад. Өнөө хүлээлт баялаа байлаа. Үгүй хийг Би цохиогүй шүү дээ. Наа царай чи ямар угуулаад байгаа юм. Цохих гээд ингэж байгаа шүү дээ та. Чи юу ч болоогүй шүү энгийн байгаа ингээ тайван. Яаж тэгээ? Очи зүгээр энгийн бай яах гэдэг. Энгийн болоо. Оо гоо тэгээ гоё алсыг хараа. Оо тэгээ гоё нуг нуг инээгээд аа. Би чамайг инээ гэсэн үү яз гэсэн үү? Инээ л чи. Хэрэгээ хүлээ билүү? Чи байцаалаа хүлээч. Мэдлэг үз. Та нарыг би хэрэгээ хүлээхгүй энд хонуулаа. Ясыг чинь залгилаа. Урагшаа зогс. Яа. Дүү нар яагаад байна? Үгүй яхаа. Та ус залуу хүн байлээ. Энэ ах чинь үнэхээр юм ойлгохгүй шүү дээ. Ингээд өөрсдийгөө зовоогоод хүнс зовоогоод та нар хэрэгээ хүлээчээч. Үгүй яхаа энэ хоёр театраас буцаах гээд очив би гадаа байж байсан байхгүй нэг ах наад хэрэгээ нотлох хэрэгтэй байхгүй ойлгож байна. Нотлох гэж цагдаа нар андуураад ирсэн байхгүй яхаа. Би жоо байцаалаа мөгөөс. Чи яагаад байгаа юм? Үгүй энэ ах юм асуусан. А? Энэ ах чи юу ямар янзын сүр биш аа? Удаа жүжиглээд жүжиглээ гэвстэй чи. Суу наа. Хэрэгээ хүлээх юм уу? А? Хийгээгүй хэрэгээ. Хүлээх юм уу? А хүлээхгүй тэд цагийг цугаатай өнгөрөөнө. Наадах гитараа тоглоод дуус. Наад гитараа тоглоод дуулаа. Энэ гитар юм уу? Биш вэ нү? Мөн байна, мөн байна. За дуус. Хаанахын гитар юм? Тэр нь чамд ямар хамаатай? Аа яа яа. Хөөе. Аа. Энэ гитараа хөглөөлөгч. Чи жогоо наргиатай залуу юм аа. Би шалны мод хөглөө сууж явах уу? Тэгээ би шалны мод тоглоо сууж явах юм уу? Чи тоглолтоо чи. Тоглол. За. Энэ юу? Гитар. Тэгээ тоглооч. Одоо байж хөглөөч юм чинь. Хөггүй юм уу? Мэдээж шүү дээ. Ажи үзье. За хөглөөч. Чи надад хурдан хөглөөч. Мөнгө орж үзээ. Дэрэн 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 дэрэн. Орцсон байна. Янз яс тогшоо тань үгүй. За дуус. Ямар дуу? Ямар шат За. Эрийн цог цалиг бадрасан ичит төрийн сүлдэн цагдаа болж гинүү. Энэ үү ямар дуу дуулахаар мэдэж байгаа байхгүй. Чи өөр дуу дуулдаг. За хурд. Сайн байна уу ээжээ? Яав. Утсан тасарчлаа. Одоо дутуу утастай дуулж болохгүй юу? Болохгүй шүү дээ. Хоёр утас нь үлдлээ шүү дээ. Нөгөө тэр хоёр утсан дээр алтаа магтаал айлаад байгаа. Гурлаа. Дин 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 өглөөдөө. Бид нар ямар ч хэрэг хийгээгүй. Юу болоод явж байна? Алтай магтаал дээр ийм үг байдаг юм уу? Байдаг. Та яагаад хүүхэд хүчирхийлээд байгаа юм? Наад чинь хүүхэд шүү дээ. Тэгээ хүүхэд дээр мэд юм уу? Аа? А? Чи бас хүүхэд үү? Тэр хүүхэд. Битгий баялаад байгаа. Яг дээр мэд. Чи хүүхэд үү? Мэдэхгүй. Мэдж байгаа. Хүүхэд үү чи? Үгүй том хүн болох гээд явж байна. Яг маялаад та нар. Хэрэг хийсэн бол тэрийг иш ягш. Маа хон. Тэрийг хүлээх чадвартай байж хэрэг. Чи дунд нь юу хийж байгаа юм чи? Тэрийг хүлээх чадвартай байх ёстой мэдэв үү? Ойлгосон уу? Та нарыг юу вэ? Цагдаагийн бие бүрэлдэхүүнийг цуглуул. Дээдний тасаг руу орчуулаарай. Эрхэм хурлаа. Аврыг болно. Эрхэм цагдаа нар. Танай тасгаас бусад өөр тасгийн цагдаа нар бүх дуу шүлэг бүжгээ бэлдсэн байна. Танай тасаг яасан? Жүжиглэсэн тоглолтоо бэлдсэн юм уу? Хм? Бэлдэж байгаа. Танай тасаг яах гээд байгаа юм? Аливаа тэмцээн уралдаан болно. Дандаа адгийн байранд орно. Энэ удаагийн урлагийн наадам маш хариуцлагатай. Хэрвээ нэгдүгээр байранд орохгүй бол цагдаагийн байгууллагаас та итгэвчтэй зайлна шүү. За юу? Мэдээ гүйц. Энэ юу хүмүүс юм? Маш жүжигчин ангийн оюутан зогсон. Оо за. Та нар яасан юмыг бэлдүүлж байгаа юм уу? Тийм. Та нар. Тийм, бүр заваар бол наас үг мүг нь орохгүй юм байна өө. Жаргалтай. Би тэгэхэд аймаар хүндрэлтэй хэцүү юм дээ. Ядаж яг мөнгө төгрөгөө өгөхгүй шогтоод байх юм. Хэдээр бэлдүүлж байгаа? 300 мянга. Хэн өгөхгүй байгаа? Наад тийм. Эрхэм Мөнхсайхан над дээр. Би. Та гоо яагаад цагдаагийн нүдэнд гутаагаад байгаа юм бэ шаа? Гаргаа та буруу ойлгоод байна. Энэ бол төрийн даалгавар. Үгүй, энэ хүмүүс- Тушаалыг гүйцэтгэх мөнгийг өг. Мөнгө. Мөнгө. Байрны дэлгэцийн 300 мянга. Хамаагүй өгч. Өнөөдөр мөнгө өгөх ёстой шүү. Бэлдүүлэх ёстой шүү дээ. 300 мянга. Тийм. 300 мянга. Тийм. Баярлалаа. 300 мянга. Тийм. 300 мянга. Тий. Тооч. За сайн бэлдээрэй эдийн тасаг аливаа тэмцээн уралдаанд дандаа адгийн байранд Аа тийм ээ. Бид нар олон газар бэлдэж байсан. Одоо бид нар бол чанартай бэлдэнэ бүх юм авчлаа тийм ээ. Бид нар бол одоо Хаан банк, Төрийн банк, Mobicom, Петрович, Таван бог олон газрыг бэлдэж байсан. Дандаа түрүүлж байсан. Чи одоо яагаад арзганаад байгаа юм бэ чи? Чи яагаад Мэдэхгүй шазаа татуугаа яагаад байгаа юм бэ чи? Аятайхан байна. Би энд юм ярьж байна. Танай харандаатай юм ярьж байна. Хэнтэй Харандаа гэсэн. Эрхэм хурандаа. Ямар гоё нэртэй юм бэ та чи. Тэгээд ахаа юу яасан байхгүй олон газар бэлдэж байсан. Тэгээд одоо хамгийн гол шаардлага бол тий одоо ерөөс бидний үгэнд орох. Жишээ нь манай найруулагч гэсэн одоо ингээд бид нар юм хийж явахад ингээд багш найруулагч урдаас хараад болохгүй жүжигчдийг загна бүр болохгүй зодно ингэж сайн уран бүтээл гарна. Зөв зүгээр ингээд өхөөлөд магтаад байх ямар ч уран бүтээл гарахгүй. Тий тэгэхээр бид нар яг энэ зарчмаар бэлдмээр бэлдүүлмээр бэлдмээргүй болно. Одоо яг энэ зарчмаар бэлдгүй зөвшөөрөх үү? Зөвшөөрч байна. Ямар амар сүртэй царайтай юм бэ. Тэгэлгүй яг нэг бүрийн эрхийг чамд олгоё. Юу дуртайгаа хэлэхээр ойлгосон уу? За. Эрхэм цагдаа нар. Өнөөдөр энэ залуу та нарын найруулагч багш хэлснийхэн дагуу үг дуугүй тушаалыг гүйцэтгэнэ. Ойлгосон уу? Мэдлээ гүйцэтгэнэ. Би багш чинь ойлгосон уу? Мэдлээ гүйцэтгэнэ. Өшөө сайн мэдээд гүйцэтгэж. Мэдлээ гүйцэтгэе. Болж штэ, болж байна. За ийм байна. Ямар сэдвээр хийх гэж байна? Би хүүхдийг хүчирхийллийн талаар хиймээр байна. Өнөөгийн нийгэмд тий Одоо бага настай балчир хүүхдүүд бидэд оюутнууд хүчирхийлэлд автаж байна. Оо. Энэ бол аймаар хүнд сэдэв. Харин тийм биз. Манай бус тасч хийгээгүй байгаа байх. Аа. Тэгэхээр би чамайг 4 настай жоохон хүүхэд болгоно. Аа. Аа гэж одоо бас дүрдээ ор. 4 настай жоохон хүүхэд. Мэдлээ. Чи 4 насаа за. Чи 7 настай эх чинь. Эх чи. Ойлгосон уу? За за. За за болж байна. Сэдвээр хийе. Их дайчин хөө сайн байна. Алюминий малгайг аваад. Сайн бэлдүүлж байгаа би гадаа цагдаагийн бие бүрэлдэхүүнийг цуглуулсан байгаа явахгүй. Та явах гэж байгаа юм уу? Аха та явж чадахгүй. Тэгвэл би бараг өвчнөө байхгүй үгүй шүү. Би явахгүй бол болохгүй. Ахаа та байхгүй танайхан аягүй үгэнд орохгүй тэгээ хамгийн сүүлд орно. Та байх юм бид нар чи үгэнд ороод түрүүлнэ шүү дээ. Ахаа танаас гуйж та байж чаддаггүй аа. Энэ яаж ямар гамшигын царайтай болдог юм бэ? За тэгээд би ерөөсөө өөрөө байж тэгэхгүй бол болохгүй юм байна. За явж хувцас хунараа өмс. Дарга хувцас хунар байхгүй. Байгаа ахаа. Бид нэг театраас хувцас аваад ирсэн байсан. За. Одоо эхлэв. Тушаалыг гүйцэтгэв. Мэдлэг гүйцэтгэв. Чи хурдан яваач чи яваач. Чи хурдан яваач чи. Чи олоороос хүүхд шиг би дүрдээ ороо яваач гэж юм яг. Тэнгэр минь баяр магнаа юу хийж байна? За болж байна. Энэ төрийн байгууллага, цагдаагийн байгууллага ард түмнийхээ аюулгүй байдлын төлөө нойр хоолгүй явдаг. Тэгэлгүй яах вэ? Төрийн хувцастай байхдаа хамаагүй би битгий хүрээрэй. Аа уучлаарай. Тэр тал дээр би алдсан байж болно. Үнэхээр өөрөө ирэхгүй эмоц хөдлөөд ингээд аймаар болчих юм аа. Ямар аймаар сүртэй үг гэдэг вэ? За тэгээд би энэ урлагийн хүмүүсүүдийг хайртай байдаг юм да, та нар их сайхан байдгийн. Одоо чи ингээд намайг шууд инээлгэдээ. Аа. Ахаа юу л да та жишээ нь тэр чинь бол мэрэгжил те. Жүжигчин гэдэг бол мэрэгжил, амьдрал гэдэг бол өөр. Тэгэхээр мэрэгжил те амьдрал жүжиг эднийг салгах ёстой л доо те. Та жишээ нь гэртээ ороо шууд авгай хүүхдээ байцаагаад эхэлдэг. Үгүй. Энэтэй бол адилхан те. Ажил бол ажил, амьдрал бол амьдрал. Ахын надаас энэ талаар битгий асуу. За юу. За. Гэхдээ яг л та нарын энэ уйлж барьж байгаа чинь сэтгэл зүйн хоногшоод ядаж уйлаад үзүүлчихлээ. Би танд хэллээ шүү. Та жишээ нь шууд хадам аав ээж ороо шууд байцаагаад эхэлдэг. Энэтэй адилхан ажил бол ажил, амьдрал ажил. Хоёр цагдаагийн бэлдсэн юм. За хой хой хой. Үгүй чи ямар аймаар лавц тэр бацаан байв. Уучлаарай би нөгөө ингээд жоох ингээд эмоц хөдөлчихөөр ингээд хамаагүй яг нүдээ орчт юм аа бас. За цагдаа нар эхлүүл. Дүүг нь оруулах уу? Оруул. Ороод ирээ. Дарга нь хувцас нарыг дэндүү байна. Тушаал бол тушаал. Хурдаар очиж. Чи яаж яваад байгаа юм бэ? Наа чи жоохон хүүхэд. Яагаад байгаа юм? Чи жоохон нэрээ тийш дээ. Манай нэг байл. Юу? Мандалин. Одоо нь жижиг хэрэглэлтэйгээ харьцаж сурах хэрэгтэй. Гоё мандал юм байна. Ахаа би сурам тэлэг авчих уу? Аваа. Яг ч Мандлын хөглүүлье. Наа чи ерөөс хөг ордоггүй юм. Их тэр чи. Тэр их чинь ороод ир. Ороод ирээ. Яа. Муудаа цугнаад байгаа юм та нар. Энэ хоёр чинь хөөрхий эвдүүтэй харагдаж байгаа юм биш үү? Яг энэ хувцастай нэргүүл гаргавал мөн гоё. Би ажил явж байна. Битгий өөр юм. Оо юу юм энэ ямар аймаар. За шүлэг унш. Аа. Шүлэг унш. Хүүхдийн үү? Тэр чи том хүн. За. Болчмор хөөрхөндөө. Яа. Наа чи жоохон хүүхэд. Та нар шиг бүдүүн хоолоор бол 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 бол. А? Хүүхэд шиг уншаад. За. Болчмор хөөрхөндөө. Бо Болж штэ. Заавал ингэж ташуур яам үзэж байгаад яах гэдэг юм ааш. За одоо ингээ хүүхдүүд ингээ дуу хөгжим ч юм ингээ тоглоод ингээ гэртээ ингээ шүлэг уншаа байж аав нь гаднаас орж ирээ хүчирхийлэл эхэлнэ. За аав нь хэн? Би. А тийм аав нь согтуу орж ирнэ. Хүчирхийлэл. Дарга заавал ийм сэдвээр хийх хэрэггүй. Их хөнөгдөөгүй зөв сэдэв байна. Тушаалыг гүйцэтгэх. Эхэлье. Бачмар хөөрхөндөө. Боо талхан дурлалаа. Өвөн тусгай тайлагдаа. Аав ирж байна уу да? Их чи хоёул хаалга талбай ямар вэ? Оо эвдээд ороод ирэх байх уу? Тайлах юм бол тун тусгүй хэрэг болох юм санагдаад байх юм. Төрсөн аав юм чи гайгүй байлгүй те. За та хаалга тайлтаа би мандлын дараа байж юу. Миний дүү наанаа сууж за. За. Эцэг хаалга тайлчих дээрээ за. За. Аав. Аава. Эмбэ. Охин чинь байна. Ямар охин? Төрсөн. Аа нэр миний охин нааш. Аав нь охиноо үнсье. Миний охин чи их ухаантай охин ш. Юмны наан цаанахыг ойлгодог сэтгэлээр охин. Харин энэ муу дүү чинь л юу ч ойлгохгүй байгаа юм даа. Очоод өмсүүлчихээ. Яаж? Яг ч нөө очоод өмсүүлц дээрээ. Чамайг ч ягчгүй л байгаа л даа. Намайг ядаггүй дөө. Чи аавдаа ирэх юм уу, үгүй юм уу? Очие доо ааваа. Аль хөл дээр боссон юм бэ чи? Энэ гэрийн ноён тулгуур эцэг минь оо. Энэ их санаатай байцаа. Энхрийн бяцхан дөрвөн настай хүү чинь явна шүү. Чи намайг үнсдэг хэн бэ? Хэн байхгүй дээ, төрсөн хүү чинь. Чи миний карманаас мөнгө хулгайлсан уу? Юу яриад байна даа? Чи миний карманаас мөнгө хулгайлсан уу? Үгүй ааваа. Чи яхаараа миний карманаас хулгайлсан? Чи яагаад миний карманаас мөнгө хулгайлсан? Аава. Хүн бүтгэх ямар байна? Амар. Би байна. Та нар яах гээд чи Юу, уучлаарай наривчлаж байна. Дөрөв настай хүүхдийг арай амар зодоод байгаа юм шүү. Тийм шүү дээ, би дөрвөн настай шүү дээ. Ахаа дөрөв бид 1 2 3 настай хүүхдэд хүчирхийлж байна. За ойлголоо. Үргэлжлүүл. Яа яа. Яа. Хоч. Инээ. Доромжуулж байна уу? Аа. Та нар намайг Ингээд аав нь тасраад Йоо яа шүдэн чи юу. Тэгээд ээж нь гаднаас орж ирнэ. Ээж нь хэн? Би. Багшаа ээж нь ирүүл үз. Гарч яаж болъё. За эрхэм цагдаа нар их хөөрхөн их гоё болж шүү. Яг зөв. Дарга ингэж эхнээсээ зодох юм бол аймаар өвдөх. Энэ тушаал ойлгосноо? Дарга поли аймаар хэцүү юм. Тушаалыг гүйцэтгэх. Гоё л болж шүү. Чи яг дөрвөн настай хүүхд хөөрхөн байна. Нэг дөрвөн настай хүүхд уйлаад та. Аа гоё гоё гоё. Үргэлжлүүлээд. Балжмар балжмар хөөрхөндөө баа талхан туртайдаа. Энэ чинь ээж те? Ээж гэхэд арай мангар нүдэж гин үү? Энэ ер нь ааваас аймаар юм болсон юм шиг байна. Яадаг бол гайгүй байгаа. Гайгүй бах уу. Ийдээс ангир шар уурга хөхүүлсэн ээж юм байна гайгүй байгаа. Гайгүй бах уу. Мөнхсайхан! Миний гоо тайсан гэх юм шиг байна. Яагаад намайг онцлоод байгаа юм болоо? Наа чи нэг л эвгүй болох гээд байна. Та тайлаа би манлын байгаа гэж. Би чи төрсөн охин нь үстэй те. Газар дээр ганц охин. Охиноо харин зодохгүй байсан те. Гайгүй бах уу. Ээжээ. Яагаад хаалгаа тайлдаггүй юм? Ээжээ. Үнсүүлэх гэсэн. Тэр үнсүүлээч. Чи бол ухаантай охин штэ. Оо үнсэлцэн. Очоо үнсүүлчих амнаас архи үнсэхгүй байна уу? Буураа гэсэн тавьчихгүй байгаа. Чи ээждээ ирэхгүй юм уу? Одоо ингэсгэж байгаа очино. Аа хорвоо чи хүний зовлон цадах болоогүй юу? Яасан зовлон үзсэн хүүхэд вэ? Алган дээрээ бөмбөрөөсэй. Аа хоёулаа дараа уулзаж магадгүй шүү дээ энэ чи. Хоёулахнаа тийм ээ. Йоо. Аав чи яасан? Аав намайг сая дод дод дудлаа. Би чинь төрсөн хүүхэд нь хүн бидтэй ээж. Чи өглөө том болчоод хов зөөгөөд байгаа юм те? Уулцаа минь. Йоо ёо. Та нар яаж намайг зовоох гээд байгаа юм? Та нар дарах чи ажил. Юу вэ? Яа яа. Аха. За. Аха. Чи яасан зэвүү бацаа байж аа? Би ангир шар уургаа хөхөөс ээж чинь байна. Хэний? Та хоёрын. Я. Ээжийгээ ингэж байгаа юм уу? Чи яаж байгаа юм? Би хоёр момоо хөхүүлээ өстэй чамд. Би чиний момыг идэж байж байгаа. Чи яах гэж байгаа? Дарга. Үсний чи дарга. За ээж. За энэ жүжигч юу болоо хувирч ба. Ангир шар уургаа хөхүүлсэн ээжийгээ. Яаж юм гинэ? Муу халзан болсон. Чи яаж намайг зовоох вэ? Чи яаж намайг зовоох гэдэг вэ? Чи хаашаа? Наа малгай тавьчих. За, ер нь ингэ байж хүчирхийллийн эсрэг төвийн хүмүүс ирье. Одоо авчирья аймаар байна. За тэгээ яах юм? Тэгээд аав ээж нь хүчирхийллийн эсрэг төвийн хүмүүс авч яваад хүүхдүүдийг асрамжийн газар руу авч явна. Энэ ер нь гоё болох байх уу? Харин тийм юм шиг байна. Энэ хоёр маань дүрдээ хэр болж байна? Тэр сайн орж ийн. Энэ ерөөсөө Яа. Энэ жүжигэн дээр яах юм? 4 настай хүүхдийг ээжгээ зодоод байж явах юм уу? Та гарснаас болж ээж нь золтой амь насаа алдчихсан. За, эрхэм цагдаа нар хувийн бэлгэлээ хангаацгаая. Ээжээс нэг юм асуух. Алло, орч ир. Оо, нөхөр өрөнд амрыг. Энэ залууг дээрмийн жаланд бариад авлаа л даа. Сайн байцгаана уу. Миний гулц энэ байна. Нөгөө намайг дээрэмдсэн ах энэ байна. Энэ миний подволк пүүз Яагаад чи гэж? Соёл Би цаад хүүхдээс ээждээ зөндөө татуулаа. Аваад надаа. Нэлээ гүйцэтгэе. Юу? Ахыгаа уучлаарай заа юу. Ахыгаа гин. Хүүгээ уучлаарай ээжээ. Аав ээжийгээ уучлаарай гэх юм ааш. За 1-1 шүү бид. 2-1 та ээжийн дараа зодсон шүү дээ. За. Жүжиг баярлалаа. Сайхан жүжиг болох юм байна. Одоо ингээд ер нь голц хонороо өмсгөөд гэрэл гэгээ хөгжим мөгжим тавиад ирэхээр гоё болох байх аа. Тэгэхээр Бараг түрүүлэх байх. Тэгэх юм шиг байна. Би чамайг сайхан хоолнд оруулнаа. Нэр нь Нээрээ нээрээ. Чи ямар хоолнд дуртай юм? Их хоол. Аа? Их хоол ахаа хурдлаач. Тэгээ гадаа байж байхад их хоол чи Манай хоёр найзтай цуг штэ. Тэгнэ тэгнэ. Хурдлаараа өлсөөд ийн шүү. За сайн бэлдэн шүү бид. Ахаа амжилт. За Ах нь хичээнэ. хичээгээрэй. За. Хоол хоол. Эрхэм мөнх сайхан. Би цагдаагийн бие бүрэлдэхүүнийг цуглуулад урлагийн наадам эхлэхэд бэлтгэг. Мэдлэг гүйцэтгэе. Цагдаагийн бие бүрэлдэхүүн цуглараад урлагийн наадмыг эхэлье.